За юу вэ нанда? Сая машинтайгаа ухарч байгаа. Хүү юм дүрхсэн юм. Үгүй ээ. Хашаа бүрхчлээ. Аа, яах вэ анда тэгээд машин дэрэгсэн л гайгүй бол яах вэ? Гайгүй биш ээ. Миний бүр гүүпэр будаа болсон. Тэнийг тулгаа тэнийг. Юу ч гэсэн харъя л та. Энэ хаана байгаа? Айлын. Хой, монхоо найсра. Хой, яац айлын? Хаана байгаа? Янзлуулсан юм уу чи энийг? Энэ харахгүй юм уу? Ингээд эндээ цуураад эндээ ингээ хогоогож байгаа зурагдсан байгаа л дээ. Оо, ямар тийм энэ чи зүгээр л биш үү? Юу сүртэй юм бэ чи? Баа. Болдоо үрээ намайг эвдэрт орчлоо одчлоо. Намайг яагаад ингэ байгааг таалдаа. Йоо, анда. Ямар амар болцсон юм бэ? Алита пүү на гар марч миний хөлнөөс баг бүдүүн биш үү? Та одоо баг инстаграмынхаа нэрийг Fit Monho гэж сольжгаар болсон байна уу? Болгоцсон шүү. Антэ болчин болчин арьстай багтахгүй байгаа юм шүү. Хайр тийм. Та гурав яах гэж ирсэн? Яг юу ах вэ? Чамаа фитнест яваад гар чи адилхан гоё болыг л мэдэглээ шүү. Болох юм уу? Тоо нэр манай бизнес төлөж. Маар чи 500 м квадрат. Тэг бүх тоног төхөөрөмж нь Америкийн Real Leader брендийнх. Тэг мэрэгжлийн 3 багштай. Чи бас явахгүй мүү? Би фитнест явахгүй. Чи тэгвэл спиннингт яв заяа. Мэрэгжлийн 2 багштай. Чи турна. Чи битэр жоо багшиж яач тгүй. Өнөөдөр ямар дасгал хийх? Одоо шууд бүртгүүлчихье анда. Тий, тий, тий. Өнөөдөр би шал тоос орондоо. Тэр нь юм юм? Ямар юм бэ тий? Мэддүү мүү? Аль би харуул. Йоо. Хөөе. Нэрээ манай үндсэн үнээсээ 22% хямдарсан байгаа. Тэгээд найз нь энэ фитнес чинь нэг жил гаруй цэвэрлэгч хийж байгаа байхгүй юу? Одоо ингэ шал орж ийн. Тэгээ дараа нь чи тоосоо орох юм уу? Тий. Дараа нь тоосоо орно. Юу та хэд хамт орох уу? Тэргээр шахаа болсон ба тэрийг авчираа бид нар бүртгүүллээ. Йоо чи амар амар уддیں۔ Хөлөө яатсан. Өчтөр хараа. Гурван залуу зодолтой. Чи тэгээ зүгээр үү? Аль хүлээж харъя. Яг хоорондоо гурван залуу зодолдож байгаа байхгүй юу? Чи тэгээ болиулах гэж ороо зодолцсон юм уу? Үгүй ээ, үгүй. Үгүй, би нөгөө тэр гурыг зодолдож байгааг нь харж агаад харж явж байгаад нөгөө нэг доотлоо харахгүй сүрдээсэн төмөр хөлөөрөө чөхөд автцсан. Ямар тэнэг амтан бэ? Ямар амар уддیں бэ чи тэгээд? Намайг яагаад ингэ байгааг таалдаа. Өдөө шид